Hi. MacBook Pro дээр Монгол фонт суулгахдаа дээр буланд байгаа search дээрээ дараад System Settings гэж бичээд, за энийгээ сонгочоод Keyboard гэдгээ сонгоно. За дараа нь Input Source гэдгээ сонгоод Edit дээр нь дараад, за ингээ хэлээ сонгоно. А энэ чинь байхгүй бол энэ доод талын нэмэх тэмдэг дээрээ дараад ямар хэл суулгах гэж байгаагаа сонгоод Add хийгээд down хийнэ. А хэрвээ эндээ байхгүй байх юм бол та нар сайт руугаа ороорой. Би линкийг нь энэ доор үлдээчихнэ. За Study Mongolia гэсэн энэ сайт руугаа ороод зааварчилгаа нь аяндаа доошо гүйлгэхээр байгаа тэр. За this link гэдэг дээр дараад эхлээд install-аа суулгачаад дараа нь яг түрүүний өмнөх хэлсэнчлэн зааврын дагуу фонт суулгаж болно.